Орон мэдрэг үзэгчтэй өндөрхаан мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Ингээд та бүхэндээ мэдээлэл танилцуулъя. Эхний мэдээ. Хэнти аймгийн засаг дарган дэргэдэх хэрэгжүүлэгч агентлагуудын 2020 оны гүйцэтгэлийн төлөвлөгөөг хянаж баталгаажууллаа. Хэнти аймгийн засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр, засаг даргын 2017-оос 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрөөр эдийн засгийн нийгмийн 2020 онд хөгжүүлэх үндсэн чиглэл, төрийн албаны шинжлэгдсэн батлагдсан хуулийн хэрэгжилтийг хангуулах зорилгоор 22 хэрэгжүүлэгч агентлагын дарга нартай гүйцэтгэлийн төлөвлөгөөг хянаж баталгаажууллаа. Тус гүйцэтгэлийн гэрээний журмын дагуу өнгөрөгч 1-р сард гүйцэтгэлийн төлөвлөгөөг баталгаажуулах байсан боловч Улсын онцгой комиссийн шийдвэр өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг хэсэгчлэн шилжсэнтэй холбоотойгоор хойшлоод байсан юм а. Тэрээр гэрээг баталгаажуулах үеэр өнгөрсөн жилийн ололт амжилтаас дурдлаа. За юуны өмнө үр дүнгийн гэрээ байгуулдаг байсан бол шинэ хууль эрхцэн орчин бүрдэж бас гүйцэтгэлийн төлөвлөгөө гэдэг ийм томьёолоор өөрчлөгдсөн байгаа. Тэгээд гүйцэтгэлийнхаа төлөвлөгөөг өнөөдөр байгуулж байна. За юуны өмнөх гэрээнүүдийнхаа дүгнж үзэхэд салбар дээрээ засаг даргын дэргэдэх газар агентлагуудынхаа дарга нартай байгуулсан гэрээнийхээ дүнг бас дүгнэдэг. За тэгээд юуны өмнө бол анхны л ингээд өгсөн даалгавар бол би ч 30 хэдэн том жип ундаг дарга нар хүлээж авч ирсэн юм. Тэгэл аймгийн төв дээр болон хот руу энэ асфальтын замаар хот руу томилтоор ажиллаар явах машинуудыг том оврын машин байхыг хоригдсон. Ингээ ихэнх дийлэнх нь ингээд суудлын пүрүүс ийм машин руу шилжиж амтжлаа. Энэ агентлагийн дарга нар бол байшин шиг том машинтай давхдаг байсан дарга нарын машинууд жишгэрснийг та нар харж байгаа. За тэгээд засаг даргаас ахгуулаад энэ гар утасны төлбөр төсөөс өгдөг байсан аймгийн засаг даргаас нь ахгуулаад болиосон. Энийг хувьяасаа өөрийнхөө цалингаасаа төлдөг байх хэрэгтэй гэдэг. Ингээд ер нь үргүү зардлуудыг хэмнэх тийм боломжуудыг бол бид нар бас ашиглаж байгаа. Ер нь төсвийн мөнгөөр бас бэлэг сэлтэнд явдаг нэлээд их хөрөнгө мөнгө тэр ирээнрүүл гэдэг шиг л гадны ямыг авчиж өгдөг импортын бараагаар бэлгэнд өгөхийг хориглоод зөвхөн Хэнти аймагтаа үйлдвэрлэсэн ийм бараа бүтээгдэхүүнүүдийг бэлгэнд өгүүлдэг болоод удаж байна. Тэгээ энэ бол бас салбарынхаа дарга нартай ярьж тохирсон нэг ажил маань. Тэгээ өөрөөр хэлэх юм бол энэ сая дарга нарт голцоо заримдаа тэр модон аяг баяр сайхан гон дадын баяр сайхан гон бэрэнт ч байд юм уу. Ер нь Хэнти аймагт үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнүүдээр цагаан сараас өмнө үзэсгэлэн худалдаа гаргаж яг бас 7-оос 15-аас 7 хоногт бол 300 сая төгрөгийн орлого олдог. Тийм хэмжээний мөнгийг ирээн рүү явуулахгүй тулд мөнгөний буруу урсгалыг л жоохон ч гэсэн зөв болдрогонд нь оруулах оролдож байгаа хэлбэр л дээ. Гэх мэтлэнгээр энэ агентлагийн дарга нартай ярьж тохирсон зүйлүүд нэлээд байсан. Хоёрдугаарт эд маань хуучирч муудсан ааглагдаад удсан олон байшинтай гэдэг шаардлагыг энэ үр дүнгийн гэрээ байгуулах болгонд тавьдаг байсан. Тэгээ энэхээ хариуд нь зөвхөн аймгийн төв дээр ихтэл 10 дахь шинэ байшингаа сүүлийн 2-3 жилд шинэ барилгуудыг бариад 10 дахь шинэ байшингаа дөнгөж саяхан хэдхэн хоногийн өмнө хөдөлмөр халдвар үйлчлэгээний байгууллагын шинэ байрыг хүлээж авч байгаа. Тэгэхээр агентлагуудаас тавьж байгаа санал бол бид нэр иргэдэд үйлчлэх орчингоо сайжруулахын тулд энэ хуучирч муудсан байшингуудаас шинжилъя гэдэг шаардлага байсан. Энийг бол үндсэндээ засаг даргын зүгээс авсан арга хэмжээний дотор нэг том ажил болж орж байгаа. Стандарт хэмжилсэн байшин бол 57 оны бүр хүн орж ажиллах аргагүй болсон тэр байшингууд байлаа шүү дээ. Тэгээ ингээд хажууд нь шинэ байшин бариад тэр хуучин ахлагсан байшингаа буулгаад гэх мэтлэнгээр ингээд аймгийн төв дээр ихэд 10 дахь барилга маань ашиглалтанд орсон өшөөч цаашаа үргэлжлээд бүтээн байгуулалтын ажлууд өрнөн. Тэгээд энэ гүйцэтгэлийн төлөвлөгөө нэртэй болоод ингээд энэ дотор бас шинэлэг ажлуудыг нэлээд хийж байна. Тэгээ энэ ажлуудын хүрээнд бас бид аймгийн бодлоготойгоо энэ агентлагуудын бодлогыг уялдуулах гэж оролдож байгаа. Тухайлх юм бол халамж авдаг байсан өрхүүдээс үйлдвэрлэгч өрх болгож шилжүүлэх нэг ийм том хөтөлбөрийн хүрээнд нэлээд үр дүнтэй 400 гаруй айл өрхөд тоног төхөөрөмж өгөгдлөө. Өөрөөр хэлбэл ажилтны орлоготой өрхийн тог нэмэгдүүлэх дэд хөтөлбөрийнхаа хүрээнд авчих арга хэмжээ шүү дээ. Халамж авдаг өрхнөөс үйлдвэрлэгч өрх болгож шилжүүлэх асуудал их чухал байсан. Тэгээ эндээс худалдан авах төсвийн мөнгөөр бид нар бараг 8-аас 10 тэрбум төгрөгийн худалдан авах боломж байна гэдэг хувийн хвшлийнхантайгаа гэрээ хийж байгаа. За энэ хүрээнд бол хүнсний ногооны гэдэг ингээд худалдаа авалтууд бол бид нэр аймаг дотор хийх боломжууд байна гэдэг 10 тэрбум төгрөг бол бас ч гайгүй зах зээл. Тэгээ ийм санал жишгүүдийг бас хувийнхантайгаа байгуулад байгаа. Ингээд энэ үр дүнгийнхаа гэрээг нэг хүчлэн дүгнэж бас энэ агентлагийнхаа дарга нэг бүртээ бас ажлын хариуцлага тооцох, урамшуулах ийм арга хэмжээнүүд бас давхар явагддаг юм а.
Өнөө сая одоо засаг даргатай 20-ныхоо гүйцэтгэлийн төлөв одоо байгуулж ажиллаа. За бид бүхэн бас сүүлийн үед одоо манай багш нар маш идэвхтэй сайн амжилттай ингээ ажиллаж байгаа. Тэгээд тэрийг одоо бас дурдж баяр хүргэсэн аймгийн даргатай бас нийт салбарынхаа нэрийн өмнөөс одоо бас талархаж байгаагаа илэрхийлье. За бид бүхэн бол ямар ч гэсэн хүүхэд бүрийн хөгжлийг хангах ийм зорилго тавиад одоо хамтарч ингэж ажилласан. Нийт багш нар маань маш идэвхтэй ажилласан. Хүүхдүүд, эцэг эхчүүд маань бас их идэвхтэй ажилласан. Тэгээд бид бүхэн гурван талд хамтын ажиллагаагаа одоо гүйцэлдүүлж ингэж ажилласнаар одоо улстай эсэлтийн ерөнхий шалгалтаар 2 дугаар байранд орсон. Мөн одоо чанарын үнэлгээний шалгалт гээд 3 дугаар анги 5 дугаар анги 9 дугаар ангиудаас нодон жил бол бүх хүүхдүүдээс ингэ шалгалт авсан. Энд одоо бас мөн нийт одоо 21 аймгаас 12 дугаар байранд орсон. Энэ урд жилээсээ бас 5 байраар ахсан ийм одоо амжилттай байгаа. За бид бүхэн 20 онд бол одоо чанарын үнэлгээний шалгалтынхаа байрыг одоо өшөө урьдчилуулах, хүүхэд болгондоо хүрч ажиллах ийм одоо зорилт тавиад ажиллаж байгаа. Эсэлтийн ерөнхий шалгалтын хувьд бол одоо өмнө одоо эзэлсэн байраа одоо баттгаж ийм одоо зорилт тавиад ажиллаж байна. Одоо энэ коронавирус гараад 20 цэр тогтоосонтой холбоотойгоор нийт багш нар, хүүхдүүд, эцэг эхчүүд маань бас нэгдсэн нэг зорилготой ажиллаж тэл хичээлийн үзэлт бол 90 хэдэн хувьтай улсын хэмжээнд бол бас одоо дээгүүр хэмжээтэй ийм одоо хэмжээнд явагдаж байна. Мөн одоо 12 дугаар ангийнхаа хүүхдүүдээс бид бүхэн одоо онлайн одоо цахим сүлжээгээр онлайнаар хүүхдүүдээсээ шалгалт авч одоо ингэж туршиж үзээд ерөнхийдөө одоо бас яг болж байна гэдгийг ингэж олж хараад одоо бас ийм төлөвлөлтүүд гаргаад ойрхон бас хүүхдүүдээсээ урьдчилсан байдлаар хяналт шалгалт одоо шалгалт юу ах вэ? Ерөнхийдөө хүүхдүүдийнхээ төвшинг хараад тэгээ болохгүй зүйл дээр нь одоо ямар агуулган дээр алдаад байна. Тэн дээр нь одоо хамтарсан багш мэрэгчлэнүүд хамтарсан зөвлөгөө өгөөд ингээд одоо бас ажиллаж байна. Мөн одоо аймгийн засаг даргын мөрөө хөтөлбөрт орсон аймгийн одоо нөгөө ногоон хөгжлийн хөгжил цойрлсон төлөвлөгөө биелүүлэх үүднээс бол бүх сургууль цэцэрлэгүүд эко сургууль цэцэрлэг болох юм хөдөлгөөн өрнүүлээд одоо амжилттай ажиллаж байгаа. Улсын хэмжээнд анх удаа одоо эко цэцэрлэг гэсэн ийм болцлын журамж шалгарч 2 цэцэрлэг маань мөнгөн гэрээгээ одоо олон цэцэрлэгүүд маань одоо хүрэл гэрээгээ аваад өшөө цаашаа энэ одоо шатлалаа ахиулахаар ингээд идэвхтэй ажиллаж байгаа. Тэгээд манай салбарын цэцэрлэгийн эрхлэгч нар, сургуулийн захирлууд, соёлын төвийн эрхлэгч нар маань бол бүгд одоо ажилдаа эзэн болж идэвхтэй ингэж одоо ажиллаж байгаад нь их талархаж байна. Одоо бас салбарынхаа нийт удирдлагуудаа, багш нартаа, хүүхдүүдтэй, эцэг эхчүүд нь одоо бас талархаж байгаагаа илэрхийлээд энэ одоо амжилтаа хамтдаа одоо бас ахиулж ажиллахыг одоо бас хүсэж байна. Гүйцэтгэлийн төлөвлөгөөнд үйл ажиллагаа оновчтой төлөвлөж хэрэгжүүлэх ажлын байрны шаардлагатай нийцүүлэн мэдлэг чадвараа дээшлүүлэх, төрийн албаны тухай хууль тогтоомж, ёс зүйн хэм хэмжээг чанд сахиж, ашиг сонирхлын зөрчилгүй ажиллах байгууллагын үйл ажиллагааны ил төд байдлыг хангаж, төсвийн болон эд хөрөнгийн зохистой ашиглах, хүний нөөцийн манлайлалын зорилтуудыг хангах талаар төсвийн шууд захирагчийн тухайд жилд гүйцэтгэх үүрэг, хүлээх хариуцлага зэргийг тодорхойлж тусгажээ. Дараагийн мэдээ. Хинти аймгийн онцгой комиссд Хинти аймгийн улсын бүртгэлийн хэлтсийн ажилчид нэг өдрийн цалингаа хандвалсан. Тэгвэл Total Distribution компани 550 литр бензиний эрхийн бичгийг мөн гардуулан өглөө. Дэлхийн улс орнуудыг хамраад цар тахлын эсрэг ард иргэдэд хамгаалж, цаг наргүй ажиллаж буй онцгой комиссийн хамт олон төрийн болон хувийн хвшлийн байгууллага ард иргэдийн хандив тасрахгүй байгаа юм а. Өнөөдөр аймгийн улсын бүртгэлийн хэлтсийн 34 төрийн албан хаагчид нэг өдрийн цалин болох 1,107,000 төгрөгийг цугларсныг тус байгууллагын дараагад төрөхөө хандваллаа. Тэрбээр хэлэхдээ сумдын салбаруудад сумдын онцгой комиссд хандив өргөснийг дуулгасан юм а. За манай улсын бүртгэлийн хэлтс бол нийт одоогоор 34 албан хаагч ажиллаж байна. За бид бүхэн болос энэ аймгийн орон нутгийнхаа онцгой комиссийн ажлыг бас дэмжиж энэ одоо өвчин тагал дэлгэрсэнтэй холбогдуулж авч байгаа арга хэмжээний амжилттай хэрэгжүүлэхийн одоо энэ үйлсэд нь бас дэмжлэг болгож нэг өдрийнхөө цалингаас хандуулсан байгаа. За ингээд нийт одоо манаас орон нутгийн бүртгэгчид манаас орон нутгийнхаа сумын онцгой комиссдоос хандив өргөж нийтдээ 1,107,348 төгрөгийн хандивыг бас аймгийн онцгой комиссд сая гардуулж өглөө. Хамтын хүч эрдэм мэдлэг дэмдэмэндээ байхад ямар ч өвчнийг ялан дэлж болохыг манай эмчийн мэргэжлүүд харуулсаар байгаа юм а. Цаг үеийн байдал тохируулан Total Distribution компани 1,18,000 төгрөгийг шатхууны толооны гардуул өглөө. Тус компани MCS Group-ийн 100% хөрөнгө оруулалттай охин компани бөгөөд нийт салбар нь 25 сая төгрөгийн хандив цугларсныг 21 аймагт хуваарлал өгсөн юм а. Тус компани дэлхийн стандартыг Монголд өрөөтэй ажиллаж буй байгууллага юм а.
За манай Total Distribution компани, MCS охин компани тэгээд 21 аймагт архин бүтээгдэхүүн, ундааны бүтээгдэхүүн, анангойгийн бүтээгдэхүүнийг ингэж түгээж борлуулдаг компани байгаа. Тэгээд 21 аймагт нийтдээ бол компани зүгээс 25 сая төгрөгийн хандивыг онцгой байдлын газарт хандвалсан. Үүнийг 21 аймагт хуваагаад Хинтээ аймагт бол 1 сая 18 мянган төгрөгийн хандив нь Хинтээ аймагт хуваарлагдсан. Энийг бид нэр сая хүлээлгэж өгчөөд байж байна. Аймгийн онцгой комиссад хандуулсан хандвар аймгийн нөөц бүрдүүлэхэд 2000 маск, онцгой байдлын газар, цагдаагийн газар зэрэг өндөржүүлсэн бэлэн байдлаар ажиллаж байгаа байгууллагуудад 2000 маскыг хуваарлсан байна. Нэгдсэн эмнэлэгт нэн шаардлагатай байгаа хүчил төрөгчийн аппарат сэргийг хандивын мөнгнөөс зарцуулсан байна. Хандив илгээсэн байгууллага аж ахуйн нэгж байгууллагууд ард иргэдэд талархал илэрхийлж буйг аймгийн онцгой комиссын орлогч дарга илэрхийллээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Дараагийн мэдээ. Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлэг нь эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар 300 сая төгрөгийн өртөгтэй компьютер томографтай болсон бөгөөд өнөөдрийн байдлаар 400 гаруй иргэд тус аппаратаар үйлчилүүлсэн байна. Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлэг эрүүл мэндийн яамны хөрөнгө оруулалтаар компьютер томографийн аппаратыг 2018 оны 11 дугаар сард хүлээн авч байжээ. Гэвч тус аппаратыг ашиглахад өрөөний стандарт шаардлагад нийцэхгүй байсан тул засварлагынхөө 2019 оны 2 дугаар сараас эхлэн тогтмол ашиглаж эхэлжээ. Уг аппарат дэлхийн 100 гаруй оронд тоног тохиромжоор нийлүүлдэг Nevsoft компани технологиор 2018 оны 8 дугаар сард үйлдвэрлэсэн хамгийн сүүлийн үеийн загвар юм байна. Дүрс оншилгооны салбартаа тэргүүлэгч уг аппарат нь 16 зүсэлттэй буюу 10 мм 125 мм хүртэлх наривчлалтайгаар хүний биеийн хамгийн жижиг эсүүдийг харж оншилдгоороо давуу талтай юм. За 2018 оны 11 сараас компьютер томограф манай аймагт анх суурилгацсан. Тэгээ өрөөцөлгаагаа бэлдээд ер нь бол 2019 оны 2 сараас тогтвортой үйл ажиллагаа явуулж байна. Шинжилгээний хувьд бол өдөр болгон шинжилгээнд орж байгаа. Хүний тав бол яг янз бүр байна л да 3-аас 4, 5 гэдэл өдөртөө орох хүний тав бол янз бүр байгаа. Ямар заалттай вэ? Заалтын хувьд бол ер нь яг эмчийн заалтаар ирж байгаа. Заавал энэ шинжилгээ маань бас хортой юм хүний биед хортой шинжилгээ учраас хүссэн хүн болгон бол бас орох боломжгүй. Яалтаа нэг гэмтэл авсан тий заашгүй орох шаардлагатай тархитлогоо байнга үүддэг хавдар сэжгэлж байгаа ийм тохиолдолд бол компьютер томографийн онцлогоог бол заашгүй хийх шаардлагатай. За миний хувьд бол 2018 оноос 6 сарын дээшлүүлэх мэрэгшүүлэх сургалтанд суугаад компьютер томографийн кабинетыг бол дагнаж ажиллаж байна. Рентген техникч Ариун Гурил Эрдэнэтар цэвэд рэмч маань бас хаяа бидэд ингээ ээлжээр бол ингэж ажиллаж байгаа. За компьютер томографтай болсноороо хуучин бол жижиг гэмтлүүд гэхэд заавал Улаанбаатар хот руу явж ажиг компьютер томографт ордог байсан бол одоо бол өөрийнхөө орон нутагт гэр орондоо цаг хугацаагаа хэмнээд хүн хүчээ хэмнээд ингээд орон нутагтаа энэ сайхан шинжилгээг хийх болсноор бол ард иргэд маань бас их сайхан эерэг хүлээж авч байгаа. За тийм энийг бол анх барилга баяртаас эхлээд бас жоохон учир дутагдaltaй байсан. Хамгаалалт дээр бол бас дутуу хийгдсэн. Ингээд бол компьютер томографыг сурлааснаас хойш цацрагийн төвөөс ирж туяаны хэмжилт авдیں۔ Тэгээд хэмжилт аваад өрөөцөлгөөндөө бол ингээд битүү тугалан энэ хамгаалтыг бол хийсэн байгаа. Энэ өрөөнд дотор бол туяах хийхгүй гараа бол ингээд зохицуулагдсан байдаг. байна. Одоо яг орж гиснээс хойш нэг 400-аад хүнд бол компьютер томографийн онцлогоог бол хийсэн байгаа. Хүзүү, толгой, цээж, хэвлийг гэдэг ер нь бүхэл төрлөөр нь хийж байгаа. За төлбөртэй байгаа. Ер нь бол бүх газрууд төлбөртэй байдаг. Яг даатгалаар бол яг зохицуулна гэсэн юм ер нь байдгүй юм шиг байлээ. Тэгээ манай даргын нэгдсэн эмнэлгийн даргын тушаалаар толгой гэхэд 90,000, цээж 120, хэвлий 150-аар бол хийсэн тодорхой хэмжээний төлбөртэй явагдаж байна. Зарлууд бол байна. Энэ компьютер маань өөрөө их хүнтэй онцлогоо. За ер нь үнэтэй техник учраас бас зарлууд бол зөндөө гарна. Пленк нь бол маш хүнтэй байдаг. За CD-н дээр буулгаж өгдөг. За эмч техникч гэдэг ингээд ажиллаж байгаа бас хүн хүч байна.
тэрнгээр бол тодорхой хэмжээгээр их хүнтэй онцлогоонд орж байгаа. Өнөөдрийн байдлаар тус аппаратаар 400 гаруй иргэд үйлчлүүлжээ. Төлбөрийн хувьд яг одоогоор даатгалаар зохицуулагдах боломжгүй байгаа юм. Үнийн хувьд толгой 90,000 төгрөг, цээж 120,000 төгрөг, хэвлий 150,000 төгрөгийн төлбөртэй хийгдэж байна. Тус аппаратыг нарийн мэрэгжлийн 2 их эмч, 2 техникч ажилладаг байна. Дашрамдуулахад Хинтээ аймгийн нэгдсэн эмнэлэгт дижитал даринтгын аппарат, тархины цахилгаан бичлэг, өвчтний мэдээллийн монитор аппарат, 3D зүрхний бичлэг, нэрэн экватор зэрэг нэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг өдөр тутамдаа ашиглаж байна. Мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан үзэгчид та бүхэнд баярлалаа. Маргаашийн мэдээлэлээр иргэн уулзтлаа. Түр баяртай үзэгчтэй.